Анх 2015 оны 2 дугаар сарын 27-ны өдөр зам тэрийн сайд Монгол Улсын засгийн газрыг төлөөлөн Оросын холбооны улсад хийсэн альчилгын хувьяар Россия Федерацийн дарга Нироткотой уулзалт хийсэн юм. Уг уулзалтын төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд явсан иргэний нисхийн ерхий газрын орлогч дарга нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний төлөөллөд Улаанбаатар болон Ирэх Хүүбсийн нислэгийн хөдөлгөөний удирдлагын төвүүд хооронд Олди өгөгдөл салцах ажлыг эхлүүлэх саналыг тавьж Оросын талд сандыг хүлээн авснаар уг үйл ажиллагаа эхэлсэн төвхтэй. Олди буюу онлайн дата интерчейнж гэдэг нь нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний нэгжүүд хооронд агарын хөдөлгөөний зөвшөөрлөлийн мэдээллийн тоон өгөгдлийг автоматар солилцох систем юм а. Мэдээлэл солилцох ажиллагааг автоматжуулснаар нислэгийн удирдагч нар архивын ачаалал багасж цаг хугацаа хэмнэх бөгөөд цаашлаад хүний хүчин зүйлээс шалтгаалсан алдаа гарах магадлал багасж байгаа юм а. Энэхүү уулзалтын шийдвэрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаны дарга Инхбаатар, техник хангалт навигацийн үйлчилгээний албаны дарга Төвшинбаяр нараар удирдуулсан төлөөлөгчид 2015 оны 3 дугаар сарын 30-наас 4 дугаар сарын 3-ны хооронд Оросын холбооны улсын Ирэх хотын нислэгийн хөдөлгөөний удирдлагын төвд туршлага судлан ажлын цар хүрээг тодорхойлж Олди холбоотын ажлыг эхлүүлэх анхны протоколыг үзгэлсэн. Улмаар 1 сарын турш Серна агарын хаалгаар гарч урж буй агарын хөлгүүдийн мэдээллийг солилцох Олди системийг төр холбон тест, хэмжээлт, хяналт шалгалт хийх анхны туршилтыг үйлдсэн байна. Тус туршилтын ажиллагаа амжилттай хэрэгжснээр Бамук, Ледби, Амута, Серна, Сулог зэрэг бусад агарын хаалгуудаар туршилтыг үргэлжлүүлэн хийж байгаа болно. 2017 оны 4-р сарын 3-наас 7-ны өдрүүдийн хооронд Монгол Улсын иргэний нисхийн ерхий газар болон Газ корпорац Пеорвидийн хоорондох ажлын уулзалтын үеэр Олди системийг үйл ажиллагаа нэвтрүүлэх тухай ерхий төлөвлөгөөний 4-р зүйлийн 4-ийн 1, 2-р залтуудыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд туршлага судлах, туршилтын явцыг дүгнэн хилэлцэх, техникийн хамтын ажиллагааны гэрээ байгуулах, нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний төвүүд хоорондын харилцан ажиллагааны гэрээнд өөрчлөлт оруулах талаар хилэлцсэн. Тус уулзалтанд иргэний нисхийн ерхий газрын нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаны дарга мөнх жаргал тэрбүүтэй 6 хүний бүрэлдэхүүнтэй оролцсон бөгөөд уулзалтын үеэр байгууллагын талаар танилцуулж нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний өнөөгийн болон ойрын ирээдүйн төлөв байдал, агарын зам бүтэц зохион байгуулалт, нислэгийн урсгал, агарын навигацид оруулж буй хөрөнгө оруулалт, шинээр тавигдаж буй тоног төхөөрөмжийн талаар танилцууллаа. Ажлын хэлэлцээрийг нээж Оросын холбооны улсын Дорнод Сибирийн агарын навигацийн салбарын дарга Покотилов хүндэтгэл үзүүлэн үг хэлж цаашдын үйл ажиллагаанд амжилт хүссэн бол Оросын холбооны улсын төлөөлөгчдийн тэргүүн Мельник, Оросын холбооны улс болон Иркутскийн агарын навигацийн үйлчилгээ, нислэгийн урсгал, түүнийг холбогдох мэдээлэл, бүтэц бүрэлдэхүүний өнөөгийн болон хэдийн төлөв байдлыг танилцуулсан байна. Уулзалтын явцад манай төлөөлөгчид Ирэх Хүүгийн нислэгийн хөдөлгөөний удирдлагын төвийн үйл ажиллагаатай танилцж, Олдигийн мэдээ ABI, ACT, LAM, Revig нислэгийн удирдагч үйл ажиллагаанд хэрхэн ашигладаг талаар судалсан. Мөн манай улсад хиллэж буй Ирэх Хүүгийн нислэгийн хөдөлгөөний удирдлагын төвийн сектор 3 болон сектор 8 ажлын байрнаас Серна агарын хаалгаар нислэг үлдэж буй Air France 267 агарын хөлгийн Олди мэдээг хүлээн авч, Cranier 908 агарын хөлгийн Олди мэдээг илгээж шалгахад үйл ажиллагаа хэвийн байсан байна. Мөн агарын навигацийн үйлчилгээний техникийн байгууллагатай харилцан ажиллаж, бүсийн нислэгийн хөдөлгөөний удирдлагын системийн байгууламж, тоног хөрөмжүүд, холбоо навигац, ажиглал цахилгаан хангалтын үйлчилгээний системтэй танилцсан, хамтран ажилладаг инженер техникийн бүрэлдэхүүнтэй бичлэн уулзаж, тоног хөрөмжийн ашиглалт, үйлчилгээний талаар туршлага судлах, мэдээлэл солилцох, түүнчлэн шинэ технологиг үйл ажиллагаанд хэрхэн нэвтрүүлж байгаа талаар газар дээр нь танилцлаа. Уулзалтын үеэр Олдигаар зөвшөөрөх Aircon 2000 нийцүү системийн параметрийг ABI 20 минут, ACT 10 минут, LAM ABI 60 секунд, LAM ACT 30 секунд байдлаар оруулах саналыг Монголын талаас тавьж, харилцан тохиролцсноор харилцан ажиллагааны гэрээний хавсралт C болон техникийн гэрээ хавсралт 2-т тус тусгасан байна. Бүсийн нислэгийн хөдөлгөөний удирдлагын төвүүд хооронд Олди протоколыг ашиглан мэдээлэл солилцох ажиллагаа нэвтрүүлэхтэй холбогдуулан өмнө нь хийгдсэн туршилт шалгалтын ажлын үр дүн, харилцан баталсан протоколыг хилэлцэж, цаашдын шалгалт туршилтын үйл ажиллагаа, үргэлжлэх хугацаа, туршилтаар түр ажиллуулах талаар талууд харилцан тохиролцлоо. Олдигаар хийх туршилтын хугацааг 2017 оны 5 дугаар сарын 1-ээс 30-ны өдөр хүртэл явуулах бөгөөд зөвшөөрлийг устсаар давхар хийх санал дээр талууд нэгдлээ. Түүнчлэн 2017 оны 5 дугаар сарын 1-ний өдөр хүртэл хийгдэх шалгалт туршилтын үед ямар нэгэн үйл тохирол гарсан даруйд харилцан мэдээлэл солилцох, хэрэгцээтэй арга хэмжээг авах, шаардлагатай тохиолдолд харилцан баталсан техникийн тодорхойлолтод нэмэлт өөрчлөлт оруулах боломжийн талаар ч тохиролцоонд хүрсэн.
Улаанбаатар эрхүүгийн хооронд харилцан мэдээлэл солилцох сувг бий болгоход хоёр талаас хүч хөрөнгө ур чадвар шаардсан нэлээд нарийн ажлуудыг харьцангуй бага хугацаанд инженер техникийн бүрэлдэхүүн мэрэгжлийн түвшинд гүйцэтгэсэн бөгөөд ажлын явцад гарсан хүндрэл түүнийг даван туулах үйл ажиллагаанд талууд бие биенээ харилцан ойлголцсон хамтын ажиллагааны чухал хөшүүрэг боллоо гэж хоёр талууд зохон тэмдэглэж байна. Хоёр талын мэрэгжилтнүүд Олди протоколын дагуу автомат системд нэвтрэхэд техникийн хувьд бүрэн боломжтой гэж үзсэн бөгөөд Оросын холбооны улсын эрхөө болон Монгол улсын Улаанбаатар бүсийн нислэгийн удирдлагын төвүүд хооронд тус протоколыг ашиглах техникийн гинэд холбогдох нэмэлт өөрчлөлтүүдийг оруулан 2017 оны 4-р сарын 4-ний өдөр гарын үсэг зорж эцэслэн батллаа. Тус техникийн гэрээний асуудал эцэслэн шийдэгдсэний үндсэн дээр Оросын холбооны улс Монгол улсын хооронд анх удаа Олди загвараар мэдээлэл солилцох автомат мэдээллийн сувгийг Улаанбаатар болон эрхөө бүсийн нислэгийн удирдлагын төв хооронд нислэгийн мэдээлэл солилцох нөхцөлийг хилэлцэж, Олдыг 2017 оны 6 дугаар сарын 1-ээс үйл ажиллагаанд ашиглах тухай талууд харилцан тохиролцож, гэрээг 2017 оны 4 дугаар сарын 5-ны өдөр эцэслэн үзүүллээ. Уулзалтын явцад Оросын холбооны улсын тал Монголын нислэгийн удирдагч нарыг эрхүүгийн нислэгийн хөдөлгөөний удирдлагын төвийн үйл ажиллагаатай танилцуулах, туршлага судлуулах зорилгоор хүлээн авахд бэлэн байгаагаа мэдэгдсэн. Ингэснээр цаашдаа нислэгийн удирдагчдаа сургах, туршлага судлуулахад холоос биш ойроос Европын нислэгийн хөдөлгөөний удирдлагын төвүүдийн үйл ажиллагаатай танилцуулах томоохон боломж нэгдэж байна гэж манай тал үзэж байна.